хичээлээр автомат цэцлүүрийн талаар өдөр өчгнэ. Автомат цэцлүүрийг харин судлах. За мөн зорилтын хүрээнд танилцуулга, за автоматын төрлүүд, за түүний давуу тал, мөн бүтцийн талаар, техник үзүүлэлт, за бас авар хэмжээний талаар өдрөө үз судлах нэ. За автомат цэцлүүрийг дотор нь 1 ба 3 фазын гэж 2 хуваахаас гадна за хүчний автомат, дифференциал автомат, хузаа төрлийн автомат гэж ангилдаг байна. За автомат цэцлүүр нь хоног төхөөрөмжүүдийн хэтгчээлэл, за богино залгааны гүйдлээс хамгаалan таслах зориулттай. За мөн орон сууц, олон нийтийн барилга байгууламж, үйлдвэрийн газруудад үүнийг маш өргөнөөр ашигладаг. Автомат цэцлүүрийн давуу тал. За автомат цэцлүүрийг B, C, D гэсэн 3 ангилалтайгаар үйлдвэрлэгддэг. За мөн хэтгчээлэл, богино залгааны үед хамгаалan төхөөрөмжүүдийн тасалтын хурд мөн гүйдлээс шууд хамааралтай ажилладаг. За эдгээр ангиллууд нь хугацааны болон гүйдлээс хамаарат салгалтын хурдууд нь өөр байдаг. За B төрлийн мэдрэмтгий. За хэвийн ажиллагааны үед за B ангиллын автомат цэцлүүр нь маш богино хугацаанд хэлхийг тасалдаг. За иймд B ангиллын автомат цэцлүүрийг нарийн мэдрэмтгий тоноглолууд болох компьютер, электрон хэлхийг хамгаалахад зориулагдсан байдаг. За C төрлийн буюу дундаж ажиллага. За C ангиллын автомат цэцлүүр нь хэтгчээлэл, богино залгааны гүйдлийг таслах хугацаагаараа за B-гээс удаан байдаг учраас орон сууц, олон нийтийн барилга байгууламж буюу өргөн хэрэглээний тоног төхөөрөмжүүдийг хамгаалахад зориулагдсан байдаг. За үүний тод жишээ гэвэл бид нэр өдөр тутмын амьдралдаа хэрэглэдэг ахуй хэрэглээнд байгаа монтажны C төрлийн автоматууд байна. За D төрлийн буюу удаан. За үүнийг цахилгаан хөдөлгүүр, халаагуур, прожекторын гэрлүүд зэрэг эрчим хүчний хэрэглээний өндөртэй төхөөрөмжүүдэд салгалтын хугацааны харьцангуй утгаар тооцогдсон байдаг. Иймд эдгээр төхөөрөмжүүдэд D ангиллын автомат суурилуулах нь маш тохиромжтой гэж үздэг. За EK автоматын нэр төрлийг жишээ болгох танилцуулъя. За EK автоматын төрлүүд нь маш олон төрлөөр буюу 200-аад төрлөөр үйлдвэрлэгдэн гардаг байна. 0.5-аас 63 ампер хүртэлх 18 гүйдлийн тавилтаагаар үйлдвэрлэгддэг байна. За автоматыг харин сонгохдоо анхаарах зүйлс нь юу вэ гэхээр хамгийн түрүүнд за ямар зүйлд ашиглах байгаагаас шалтгаалаад ангиллыг харах нь B, C, D гэсэн 3 ангиллаас хамаарна. За дараа нь хэдэн киловаттын эрчим хүч зарцуулах уу, хэдэн амперын гүйдэл зарцуулах уу гэдгээс тооцож үзээд гүйдлээ сонгоод за мөн чадaltaа тохируулах нь байна. За автомат цэцлүүрийн бүтэц тэгэхээр 13 төрлийн хэсгээс бүрддэг байна. 1-р корпус, 2-р хөдөлгөөнт контакт, за 3-р хөдөлгөөнгүй контакт, за 4-р цахилгаан соронзон ороомгийн таслагч, 5-р ном зайлуулах суваг, за 6-р ном унтраах камер, 7-д твх, дулааны таслуурын тохируулгын боолт, контактын хавчаар, уян холбоос, механизм, таслах механизм, бие металл, ялтас гэсэн хэсгүүдээс бүрддэг байна. За энэ хэсгийг та нар бичлэгээ зогсоогоод удаан гэгч нь сайн хараарай. За техникийн үзүүлэлт. За хэд хэдэн үзүүлэлтийн хамаардаг байна. За мэдээж хэдэн фазад ажиллах уу гэдгээс шалтгаалаад 220 эсвэл 380 вольтод ажиллах уу гэдгийг сонгох нь. За мөн 50 Гц юм уу 60 Гц-ийн давтамжтай гэдгийг сонгох нь байна. За хэвийн таслах чадвар ампер буюу 4500. За туйлын тоо 1 2 3 4 туйлын тоо
байдаг байна. Одоо миний энэ харуулсан зурган дээр бол 1 2 3 4 байх нэ. За нэг фазын автомат 2 3 4 фазын автомат гэж ерөнхийд нь илэрхийлж болно. За энэ зурган дээр бол дифференциал автоматыг харуулсан байна. 32 ампер. За ашиглах нөхцөл, ажиллах хэм, хасах дөрвөн зүгээс нэмэх 500 м-ийн температурт ажиллах нь байна. За хамгаалтын зэрэг IP20 гэж байна. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр International Production буюу 2 гэдэг нь одоо тоосны хамгаалалт, тэг гэдэг нь ус чигний хамгаалтыг илэрхийлж байгаа шүү. Тэгэхээр энэ тоон утга маань 10 хүртэлх одоо дээшээ тоон үзүүлэлт маань ихсэх тусмаа хамгаалтын зэрэг илүү сайжирч байна гэж харж болно. За англи нь болохоор түрүүний хэлдгээр B, C, D төрлийн ангиллууд байна гэсэн. За цахилгаан контактын элэгдэл цикл за 6000. За механик элэгдэл 20000. За холбогдох утасны хөндлөлөө хөтлийн дээд хэмжээ мм квадратаар бодогдох нь байна. За ажил энэ автоматыг харуул түрүү би танилцуулсан дифференциал автомат байна гэсэн тийм ээ. За мөн 30 мА-т одоо гүйдлийн ялгуур гарсан тохиолдолд таслах чадвартай тийм автомат байна. Доор харуулж байгаа энэ Т үсгийг саарлаар тест хийж болох нь байна. 30 мА буюу одоо ампер шилжүүлвэл 0.1003 ампер гэсэн үг байна тийм ээ. Саяны автоматын маань уур хэмжээг харуулж байна. Энд маань дандаа сантиметрээр нэрлэгдсэн. Автоматын маань өргөн нь 7.2 буюу 72 мм. За өндөр нь 8 см байх нэ. Анхаарал хандуулсанд баярлалаа. Гэртээ бай, мэргэжилтэд дуртай бай. Хичээлүүддээ судалж өөрийгөө хөгжүүлье.